Өөрөөсөө илүүтэй үснэ гэхээс ер нь жоохон өөрөөс дутуу хүн бол ер нь авах жоохон дөрвөө. Ер нь ядарч байгаа үедээ л ганц нэг авна гэхээс ер нь ихт нэг доор ядарч байсан гэж хэлж болохгүй. Ер нь илүү л авч ирсэн юм дандаа урагшаад. Би ч ам авахт нь өмнөөс нь аягүй айдаг гэсэн шүү дээ. Яа ямар амар хүн авдаг юм бэл. Жижиг сөхөд анх гарч ирж байлаа, тэгэл хөөх наач өстө мундаг амар хүүхд юм аа. За чи ам авахтаад очиод авчив та гэл. Очиод авчиж байгаа юм чи шууд. Тэгэл гарч ирэл ямар байна гэл нэг ингээл нүд ирмэлэг. Юугаар ам авах нь бас нэг даваа шүү дээ. Бас нэг даваа шүү дээ. Ухаан даваа. Бас ам авах хэцүү. Одоо ер нь бүхий тайлбарлал бас цаг хугацаа их аль талдаа баруун уу зүүн үү тэр ян солгоо юу хийдэг вэ гэж тэгсэн ч өөрөө бодож тэгэл тунгаа тунгаа шинж багш нараас өвлдөжээ тэгэл нэг авна шүү дээ. Тэгээ даваа болгон ер нь баяр баясгалан даваа болгон ер нь бас тулаан ш тэгэл хамгийн их баярлсан бол одоо тэгээд начин болж л ус их баяр хатан бас нэрээ авъя гэснээр л авчдаг. Ямар ч юм би ажил хүн багштайгаа хэрэлдэж байгаа хүртэл бас буруу ам авч л бас. Буруу ам маяа гэдэг чинь заавал буруу биш. Тэр өхөөс бас айх биш. Тэр өх бэлтгэл сайтай байсан учраас ажил хүн багш авахуулаагүй бити ав гэж яхад нь би авчихсан. Би өөрөө бас тэр өх чиний энэ бүх чи эвгүй шүү дээ гэжсэн. Тэгвэл би тэрнээс бүр эвгүй шүү дээ гэж хэлээ. Та давж ирсэн үү? Тэгээд давна. Хэн байсан бэ? Юу нэ? Тавын даванд. Юу нуух вэ? Цэв ах байсан. Аа. Тий. Усын цэв ахгүй. Үнэхээр сайн байсан үе. 1988 89 оны үед. Дөрвийн дор амлдаг байсан шүү дээ. Тэгэхэд амлж аваад багштайгаа хэрэлдээд бити аваа гэдэг тахт би авна. Барилдах барилдах барилдыг цол өгсөн юм байна. Бас чухал үед бас гаатай байсан.